Ээ, Жус. Хөш. Яа тусыг идэр. Яг юм үзэж штэ ах, яах гээд байгаа юм. Өө, гөлөг минь яа тус. Яах гээд толгой молгоо түрээд байгаа юм бэ та? Ээж! Усгнэ. Зөөлөнлөдөг ч. Аа. Ээж. Үу, нам. За битгий маялаад. 5000 төгрөг. Хөөе ээж. 5000 төгрөг өгч шүү дээ энэ. Байхгүй, байхгүй. Ээж, 5000 төгрөг өгч шүү дээ ээж хөөе. Ээж. Хөөе ээж, 5000 төгрөг өгч дөө. Цаашаа л танаа юм чи. Хөш. Чамны 5000 төгрөг нь өгчөл. Мэ байхгүй, байхгүй. Би одоо найз охины төрсөн өдөр өнөөдөр мөнгө дутаад юм авч чадахгүй юм угсаа. Худлаа ч юм уу, ээж дандаа чамд олон мөнгө өгдөг шүү дээ. Надад биш харин дандаа чамд өгдөг шүү. Найз охины төрсөн өдрөө юм авах гэсэн чинь мөнгө дутаад байна гэж би танд хэлээд байна шүү дээ. Чи одоо 23 дөрөвтөн байж чи ээжээс мөнгө авахаас ичээч чи. Та өөрөө 5000 төгрөг нь эхээс ичээч ээжээс. Ёстой үнэн барахгүй байдал дээр л. Оо за. Оо за, баярлалаа. Оо за. За, ёстой их баярлалаа. Та тэгж байгаа завтай үеэрээ манайхаар ирээрээ нэг тэгж байгаа нэг хүрээд ирээрээ. За. Ээж юу хэнд баярлалаа та? Оо, Мила миний төрсөн өдөр төрсөн өдрийн мэнд хүргээд 20 мянган төгрөг өгч ээж. Танд 20 мянган төгрөг өгсөн. Төрсөн өдөр гээд Таны төрсөн таны төрсөн өдөр юм уу? Тийш. Хүү, миний сайхан ээж чинь төрсөн өдөр юм байна шүү дээ. Өө юу шээ ээж чинь төрсөн өдөр юм байна шүү дээ. Таг мартцсан байна шүү. За тэгэлээгээд ээж ямар нэг төрсөн өдөр тэмдэглэх шүү дээ. Дээ. Та өөрөө нэг тоод хүн. Угаасаа нэг олон хүн цуглаа. Ер нь ээж тийм юмд айгу дургүй байх тий. За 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 за. Аа та на үнэр чи ямар. Ээж гэс нэг 5000 төгрөг өгч шүү дээ та. 20 мянган төгрөгтэй болцсон юм шүү дээ. Чи мөнгөөр яах гээд байгаа юм бэ? Архи уух гэж л байгаа гэж бодвол. Аа худлаа. Та дандаа ажил яриад худлаа ээжээс мөнгө авдаг байсан дээр. Дугаагоор. Толгойд битгий хүрээд байхаа. Хараа. Дандаа ингэж танаас худлаа ярьж мөнгө авна. Тэрний оронд ээж надад 10-ыг нь өгч. 10 би 5-ыг асууж явах дуу. Өнөөдөр найз охины төрсөн өдөр гээд би бүр цэцэг авах гэсэн дутаад болдгоо. Хүү хүү хүү. Хинэ. Хөө чи ээжийн төрсөн өдөр болоод ах чи найз охины төрсөн өдөр гэдэг ээж тийм авч өгөөч тэр мөнгөөр. Ээж чинь ээж. Тэр чинь миний хайртай хүн. Аас тийм ч юм дөө тий. За тийм бол ах. Нөө өргөмөл залгасан нь тань лүү? Байнга л залгадаг штэ. Яах гэж миний мууг та нар өргөмөл хаялаар нь дуудаж идэв. Битгий нэгээгээд хийчээ та нар. Нөгөөхөө өмөрөө тий. Хөөе яг үнэндээ бид хоёр таны хайжууд энэ гэрт ингэж цуг байгаа шүү. Хоёр тань болж байгаа ш тань. Тийм шүү дээ. Тий. Тэгэхээр төрсөн хоёр хүүгээд ихгүй тэр нэг өрөмгөл юм аа. Бид хоёр л ингээл байгаа л тэгэд нүм 20 мянган төгрөг харамлаад байгаа шүү дээ. Маа маа. Та хоёр энийг аваад мөнгө нь хуваагаад ав. Маа. Наадах чинь. За ээж би нэг уурхан хүнтэй очиж уулзчаад. Зүгээр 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 очи яах. Зүгээр зүгээр очи. Оо оо. Яа гарч ирсэн үү? А? Би яг хэлээ үстэй харин. Яг ээжийг баярлуулах гаргах чинь ингээд тийм хэлээ үстэй. Тийм ээ. Яг гарч ирсэн байх тий. За миний ээж нүдэ нэрэ. Миний ээж нүдэ нэрэ нүдэ нэрэ. За нүдэ нэрэ. Төрсөн өдрийн мэнд хүргэе. Төрсөн өдрийн мэнд хүргэе. Төрсөн өдрийн мэнд хүргэе хайртай ээждээ үдэг нүдэ нээрэй ээж. Төрсөн өдрийн мэнд хүргэе. За баяр. Төрсөн өдрийн мэнд хүргэе ээж. Гоё юм бэ. Төрсөн өдрийн мэнд хүргэе ээж. За шүү. Баярлалаа. Миний муу ээж. За, бэлэг нь таалагдчих нь ээжээ. Ээж энэ юу гэж бодож байна? Аа? Задалж үзэхгүй хнээс нэ. Энэ гэхдээ ээж юу заа? Нууц хайрцаг. Энд юу ч хийж болно ээж. За. Аа, онсон юм шүү дээ нууц мууц гэдэг. Нээрээ хаа энэ бүр энэ дотор юу ч хийж болно заа. Энэ ээж хараа Японоос орж ирж байгаа юм даа гоо сайхан үндэсний нэмэлт тэжээл бүтээгдэхүүнүүд. Ориг, дан ориг юм. Миний ээж одоо дан ориг юм хэрэглэх нь шүү дээ. Яа. За за. Энэ ээж яаж байгаа? Манай ажлын захирал, манай захирал шүү дээ ээж. Ажлынханд авч өгсөн байхгүй юу? Аймар хөөрхөн. Та хүний дамжуулсан бэлэг өгч чам ээж. Юу гэж тэ ахаа. За задлаа. Юу байгаа вэ? 1 2 3 задлаа. За, нэлээ. Юу вэ? Харин миний хэрэглэдэг бүтээгдэхүүн байж тээ. Нэ чи энэ штэ те эмэгтэй хүний биед маш ашигтай бактери за юу. Тэгээд энийг чи уухад архалайг нь дэмжинэ, тэгээд биеийн чинь хорыг гадагшлуулна гээд ерөнхийдөө маш ашигтай. Ашигтай бактери. Үу ээжээ бас энэ миний хэрэглэдэг гуужуулагч биш тээ арьсны. Тэгээд энэ саван бай. За таны биед хэрэгтэй бүтээгдэхүүн байгаа шүү. За юу ээжээ. Дараагийнх нь Энэ бас ашигтай бактери уураг. Ерөнхийдөө ээжээ та шөнөдөө нэгийг ууж байгаарай. За ээжээ ерөнхийдөө таны биед ашигтай тийм бүтээгдэхүүн байгаа шүү. За юу. За энэ үнэтэй юм хум авч яах гэсэн дээ миний. Үгүй ээж үнэтэй биш ээ. Одоо энэ биш үү? Энэ нэг хайрцаг нь ингээл 99 мянган төгрөг байхгүй юу? Гэхдээ энэ хайрцагын дотор байгаа бүтээгдэхүүнүүд нь шүү дээ. Эд нар дандаа 99 мянган төгрөгөөр давсан бүтээгдэхүүнүүд байхгүй юу? Ямар ч алдагдал байхгүй гэсэн үг. Тий. Битгий санаа зов. За наадах чи юм задлаа. Энэ юу юм? Хөөе хараа чи энийг мэддэггүй юм уу? Харин чамд энэ сарамсны хандаг авч өгөө үсттэй. Аа одоо наа чи эрэгтэй юм гарч штэ. Оо ах нар бас юм болох юм биш үү тий? Наадах чи. Энэ юу ахаараа кофе. Аа Кофе. Е юм уу те. Үгүй е. Тэ таны хувьд бол е хэлдэг. Гэхдээ хүний бие сайн ориг кофе байхгүй юу? Японоос оёг. Тэгээ энэ сугалаа муглаа гэсэн шүү дээ ээж нэрээ. Юу л яриад тэр сугалаа? Сугалаа нь болохоор биш үү тэ ээж. Аа нэг сугалаа нь болохоор iPhone 16 хожих. Гэхдээ хайрцаг болгонд нэг тийм карт байгаа за юу ээжээ. Тэр картыг бөглөөд нэг тийм хайрцаг юунд гэх юм бэ хараа. Тий хүрд ээж хүрдэнд ээж эргүүлье. Хайрцаг болгонд нь смарт тоос сорогч аялалд ирэх бэлэн мөнгө байгаа юм билээ шүү. За ээжээ. Хүрдэнд нэг эргүүлээд нэг сугалаа гарч ирж тэр нь юу гэж бодож байна? iPhone 16. Энэ ээж ёндоотой бол 16 авна шүү дээ ээж. Сонирхолтой байгаа шүү дээ. Юу ах нараа энэ бас ийм юм байл. Одоо танай байгууллагын захирлууд нь шүү дээ. Одоо шинэ жилээр нөгөө нэг ажилчдаа ингээд нөгөө нэг бэлэг мэлэг хайгаа яваад шүү дээ. Хайх шаардлага байхгүй шууд одоо ийш юу лээ? Fine Japan. Тий, Fine Japan ийшээ холбогдоод хамтран ажиллаж болно байгууллагуудтай. Одоо манай энд ямар ажил байх вэ те? Одоо би л уурхай руугаа илээ та тий. Тий. Тий, хоёр ах юу гэсэн юм чинь? Нээрээ хоёр ах юу гэсэн? Хоёр ах. Манай хоёр юу гэсэн? Ах нь өглөөнөөс хойш хоол цай хийж өгсөн. Тэгээд сая дагуулж гараа кино үзэх гэжсэн. Аа, Гарах гэжсэн. бид тэр сая яриад ирсэн байхгүй юу тий. Одоо хоёр ах аваад гараад нэг ресторан ороод хоол моол ичнэ гялс явъя гээд яарад ирсэн байхгүй юу. Бэлэг таалагдчих нь ээжээ. Хөөе, кино үзэж байгаад өнөөдөр гэр бүлээрээ тавуулаа үзье л да. Тэгвэл. Тавуулаа. Тий, өнөөдөр ганц өдөр. Яах. Бид хоёр үүд хүлээж явах уу? Юу би манай гэр бүл даая. Өнөөдрийн тоотоо манай гэр бүл даа тэгв. А яг хуу манайх ч юм дааж болох нь. Зүгээр манайх даач нээрээ ээжийн төрсөн өдөр ээж. Тийм үсэ. Хусаад явчих. Явах ээж. За тэгээ явъя. Таалагдж байгаа үстэй. Таалагдж байна. Ээж минь тэгж их баярлахыг би амьдралдаа анх удаа харсан юм. Ээжийгээ би төрсөн өдрийн баяр тэмдэглэх дургүй хүн гэж боддог байлаа. Зүгээр л төрсөн өдрийнх нь баярыг тэмдэглэж өгөх хүнгүй л байсан юм байна. Хайртай шүү ээж.